Манай хот байгуулалтын яам нийслэлийн бас нэг юм дээр анхаарах хэрэгтэй. Бас энэ дээр яригдахгүй байна. 2050 хүртэл энэ хот бүрчилсэн хөгжлийн асуудлаар бид улсын хурл бодлого гаргаж баталсан. Ажлын хэсэгт нь орж ажилласан хүмүүсийн дөрөштөө сууж байгаа. Тэгээ энэ асуудлаа бас энэ хот яаж төлөвлөж байгаа юм? Яаж дэлхийн эдийн засгаа яаж төрөлжүүлэх гэж байгаа? Улаанбаатар хотоос ихэд дагуул хот, цаашаа хүн амын нутагшил, суурьшил, бүрчилсэн хөгжлийн бодлого, тухайн орон нутгийн онцлог, ирээдүйн хөгжлийн нөөц боломжтой нь уялдуулж яаж хотоо байгуулах юм гээд тэр бодлогын баримт бичгтэр чинь бүгд тусцсан байгаа. Тэр ажил ямар хэмжээнд явж байгаа талаар ямар ч мэдээлэл байхгүй байгаа. Тэр битгий шинэ хот байгуулах бодлого шийдвэрээ засгийн газар улсын хурлаар оруулаад байгуулад шийдвэр нь тогтоо шийдвэр нь гарцсан. Өнөөдөр хүртэл бодиттой хэрэгжиж байгаа асуудал хаана ч яригдахгүй байна. Тэгвэл гаргацсан шийдвэрүүдэд бид ажил эрг болох тал дээр онцгой анхаарч цаг алдахгүй ажил эрг болох тал дээр нь хүч нөөц хайж ажиллахгүй болвол өмнөх шийдвэрүүдэд ажил эрг болохгүй дараа дараагийн бодлого шийдвэрүүд эргэдэд яваад байгаа шүү. 2040 он хүртэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх хөгжлийн үзэл баримтлалын бичиг баримт засгийн газар ороод дэмжигдээд бас мөн энэ сууж байгаа одоо нийслэлийн одоо асуудал хариуцсан манай дарга нар сууж байна, Сүхбаатар дарга сууж байна, Тулахт байж байна. За Мөнхбаатар сайд мэдж байгаа. Нийслэл дээр барилга хот байгуулалтын яам дээр энийг хамтарч боловсруулад өргөн барьцсан засгийн газар хилцэгдээ дэмжигдсэн одоо их хурлд орж ирэх ёстой. Энийг хурдан оруулж ирж батлахгүй болвол хот өнөөдөр 20 оноор хөгжлийн ерөнхий төлөвлөлт нь дууссан явж байгаа шүү. Та хэд бүгдээрээ мэдж байгаа. Одоо бол хэрэгжүүлэх төлөвлөлт байхгүй байгаа гэж хэлж байна. 20 он үртлэх төлөвлөлт чинь өөрөө дууссан. Тэр нь 29% хэрэгжсэн 13 онд. 2000 оноос ихээр явсаар байгаад 13 онд батлагдаад хэрэгжиж байгаа гэсээр байтал төлөвлөлт нь нэгж дуусаагүй байхад газар нь байхгүй болсон. Одоо дахиад хэрэгжүүлэхээр газар чөлөөлтийн зардал, дэд бүтцийн асуудал гээд ингээд холион бантан болсон юм явж байгаа. Тэгээ энэ асуудал онцгой анхаараа гэж хэлээд байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт бол энэ хууль дээр бас анхаарах асуудлууд байна. Мөнхбаатар дарга одоо хотын асуудлыг мэддэг үнийн хувьд салбарын бодлого хотын одоо асуудалтай уялдуулаад цааш нь аваад явахын бүрэн боломжтой. А энэ дээр хуулийн төсөлтөөр бас анхаарах зүйлүүд байна шүү. Жишээ нь 32 33 дугаар зүйл дээр яг ижилхэн зүйлийг төрийн захиргааны төв байгуулгын чиг үүрэг гээд копилд одоо хуулаа тавьчихсан. Тэгээ ийм асуудлаа харахгүйгээр оруулж ирж байгаа хүмүүс энэ хуулийн дээр хэр суулсан юм бэ гэдгээ та нар нэг эргээд хараарай. Хэрвээ энд өгсөн энэ хуулбарчин буруу биш болвол энэс эхлээд энэ хуулийн дээр ажиллах асуудал байна. Харин авах зүйл байна. Энэ авах зүйл нь бол энэ хүрээлэнгийн асуудал. Монгол улсад энэ хот байгуулалтын боловсон өвчин байхгүй болсон гэж хэлэхэд болно шүү. Байшин зурдаг хүмүүс байгаа. Харин хот байгуулалтыг төлөвлөдөг хүмүүс байхгүй, хэрэгжүүлдэг хүмүүс байхгүй байгаа шүү. Яа миний ганцаараа хийж чадахгүй, хот ганцаараа хийж чадахгүй. Хоттой холбоотой асуудал хот байгуулалтыг болвол хот байгуулалт хөгжлийн төлөвлөлт судалгааны институт гэж байгуулга байгуулах нь зөвөө. Энэ бол маш зөв. Гэхдээ энийг аж ахуйн тооцоод болгож ашиг хөөдөг болгож болохгүй. Энийг харин мэрэгжлийн одоо байгуулгууд, гадаа дотоодын экспертүүдээс бүрдсэн ийм олон нийтийн хэмжээний институт болгож байж хүний нөөцийн хувьд хөгжнөө. Дээрээс нь мэрэгжлийн хувьд бэхчин, дахиад хот төлөвлөлтийн хувьд чадвах чинь ийм зүйлийг анхаарахгүйгээр одоо зүгээр сургууль төгссөн хүүхдүүдээр нэг аж ахуй нэгжээр дамжуулаад, тендерээр дамжуулаад нэг байшингийн булан зурдаг ажлаа бид нар хот төлөвлөлт гэж яриад байгаа шүү. Энэ асуудал дээр бас анхаарах хэрэгтэй. Дахиад энэ хуулийн дээр оруулах зүйл бол стандарт гэдэг юм хаягдсан байна. Хөгжлийн аюулгүй амьдралын аюулгүй орчны баталгаа болсон хэмжүүр болсон энэ стандартыг ярихгүйгээр, стандартыг тусахгүйгээр хотын стандартын асуудлыг бид хүндэхгүйгээр энэ хөгжлийн асуудал хот төлөвлөлтийг ярих ямар ч боломж байхгүй. Стандарт гэдэг юм мөрдөгдөөгөө учраас газар зохион байгуулалт хог болсон. Стандарт гэдэг юм байхгүй болсон учраас энэ хот байгуулалт гэдэг зүйл хаягдсан. Нийслэл дээр шинээр одоо жилийн өмнө байгуулсан хот байгуулалт орчны аюулгүй байдлын хяналт зохицуулалт стандартын газар гэж байгаа. Хотын стандарт орчны аюулгүй байдал. Энэ газрыг бэхжүүлэх ёстой. Хотод өнгөрсөн жил бас жилийн өмнө байгуулагдсан хот байгуулалт судалгааны институт гэж шинээр байгуулсан. Энэ байгууллагыг бэхжүүлж үндэсний хэмжээний төлөвлөлт судалгааны ийм